хоёрын big family хэлж байна. А тэгээд big family-г жохом яаж хийдэх юм бол гэдээ та нар гайхчихж магадгүй. Big family-г юу гэсэн энэ зөвхөн дотор хийдэг байгаа. Big family-г таныг төхөөрөмж явуулж. Тэгээд таныг төхөөрөмж ингээ явуулж. А тэгээд хэрвээ гудамжаар монголчууд маань намайг энэ зөвхөн ингээ үүрцэн юм уу? Аль эсвэл ингээ барьж явж ивэл big family-г бичгэ явуулж, нэг бол хосын жорыг бичгэ явуулж гинэ гэж ойлгоораа. Тэ. За тэгээд одоо ингээ энэ зөвхөн барьж явж байгаа учраас нэг big family буюу нэг том гэр бүлтэй одоо уулзах шиг байна. Тэгээд энэ удаагийн big family-ийн зочин болол хэлэх юм уу эсвэл шууд үзүүлэх юм уу? Чи ямар шууд орё гэж бодож байна те? За тэгээд их айгүй гоё хүнтэй битэр бүр өөр энэ дугаарыг бүр айгүй хүлээсэн. Айгүй гоё хүнтэй уулзаж тэдний гэр бүлийн одоо жорыг хэм юм да те? Ерөнхийдөө болол ерөөсөн нэг тийм монгол жорыг олж авцгаая. Тэгэхгүй за шууд. За өнөөдөр бид хоёрыг сайхан хоолоор дайлна гэсэн байгаа. Өнөө найлын гэрт ч хоолоор дайлуулсан бэл энэ удаад ресторан хоолоор дайлуулах гэж байна. Тэгээд тэрий ямар хоол өндөртэй гэж хэлсэн. Солонгос хоол өндөртэй гэж хэлсэн. Тэгээд тийш орох гэж байна. За одоо оръё. Ямар хүмүүстэй уулзах чинь хараарай. Харин таны офис их гоё байна гэж тэгэжсэн дээ. Тийм бэлээ. Офис нь айгүй хөөрхөн шүү дээ. Харин тийм. Тэтэ хөөрхөн юм лээ. Одоо би л хийчих хамгийн 3 дахь хамгийн дээдлийн өрөөнд өөрийн гэсэн өрөөт. Бид нар шиг ер нь бүгдээр ингэ нэг нэг Ахмад ажилтан болж байгаа шүү дээ одоо. 13 жил болсон. Тий Ахмадуудын нэг надаа шинэ. Тэгэл нөгөө нэг эдгээр чинь нэг хөдөө орон нутгийн салбаруудтай. Салбаруудын нөгөө хөтлөгчнөр ирэж энд ирж сургалт авдаг хгүй юу? Нөгөө яаж ажиллах вэ? Тэр нэг гол багш нь нөгөө хооч ажиллаж байсан нэг 4-5 хүмүүс нь багшилдаг гэсэн. Гэр бүлийн радиод та олон жил ажилласан юм чи мэдээж гэр бүлтэй холбоотой аягүй олон контентийг хийдэг юм чи. Ер нь яг Монголын гэр бүл одоо та ингээд базаал ингээд багцлаа хэлэхэд яг таны хувьд ямар төвшөнд явж байна? Таны нэр үг хэлээч. Тий, гэр би болохоор зэрэг нөгөө гэр бүл гэхээс илүү тэр нөгөө дагансан гэдэг шиг дандаа эмгтээчүүдтэй 13 жил эмгтээчүүдийн клуб хийцэн. За. Тэгээд дандаа эмгтээчүүд зориулсан нэвтрүүлэг хийцэн байгаа байхгүй. Яг нөгөө хүүхдийн хүмүүжлийн талаар нэвтрүүлэг дундуур ингээд хамааралтайгаар орж ирэх үеуд байнуул гэхээсш яг хүүхдийн хүмүүжил гэж бас яг дагнаж яваагүй гэсэн үг тийм. Тэгээд ер нь ол явахтай нөгөө нэг эмгтээчүүдийг аваад үцэх юм бол нэг нөгөө хэлэхэд эмгтээчүүд би хүүхдэд яаж хүмүүжүүлэх вэ гэж ер нь санаа тавихгүй. Би яаж нөхртөө хайрлагдах вэ гэдг нь 81 ч явдаг. Ямар аим. Ер нь бол яг нөгөө нэг юм өгөөд шүү дээ. Авда адам мандахыг заахгүйгээд, авгаахыг заахгүйгээд тий. Тэгэхээр яг эмхтэн хүн болохоор нөгөө өөрөөс нь төрж байгаа тэр хүүхдтэй болохоор би өөрөө л яаж хийж байгаа төсөгч нь гэсэн нөгөө юу багадах. А нөхөр бол өөрөө төрүүлээгүй нөхөр болохоор гаднаас ирж байгаа шинэ хүн учраас тэнтэй уулзах болох юм чухал байна. Тэгээд байгалийнхаа юмараа ерөөсөө л би бол ингээд зөнгөөрөө хүүхдээ өсгөх чинь гэсэн ойлголт эмгэгтэй хүмүүс болгонд байдаг юм шиг байна. Тэгээд энийг бол би нэг сураадах шаардлагагүй. Тэ? Угаасаа л би хөгүүлэл жихэн солиол эхэлсэн юм чи одоо ингээд аянтан гэдэг нэг хүн болгоно гэдэг. Тийм болохоор энийг нэг сурах бусдаа суралцсан гэж ер нь энэ хандлагыг бол олж харсан шүү. Тэгээ ингээд хүүхдтэйгээ уулзах болохгүй байх. Одоо яадаг юм бэлээ? Яг тэр нь яг өсвөр насн дээр ирээд аа багт нь ингэж тоохгүй жаад яг одоо ингээд асуудал гаргаж ижих манай хүүхдийн асуудал ийм байна гэдэг ингэж байгаа хүмүүс болохоор ерөнхийдөө нэг 13 4 стейш настай. Нөгөө хүүхдүүд нөгөө компьютер тоглолт нөгөө ээж аваагаа гэхэ болцсон тий. Өөр жоох нийгэмчээр ирсэн ба штэ. А тэгэхэд нэг 5 6-атай нэг 3 4-тэй хүүхдийнхаа учрыг би олтмоор гэсэн хүн баг байхгүй шүү. Ялгаат. Тэгээ яг тийм ээ. Тэгээ би өөрөө зөнгөр өсгөн. Тэгэр өсөөд ингээл нөгөө хүүхэд нь нөгөө өсвөр наснд төрөөд ирэхээр за арай биш юм байна гэлт. Анзын болоо шүү. Гэтэ энэ байдал бол за баярлалаа. Иштэй болч тээ. Энэ байдал болохоор
Яг одоо сүүлийн үед биш. Ер нь одоо таныг баг багчдагсан, таны ээж аав үед ч гэсэн байсан уу? Аль эсвэл яг сүүлийн үеийн аав гэж нэр л юм байна. Одоо үе үеийн хүмүүсийн л асуудал шүү дээ. Ер нь бол. Ер нь бол. Үе үеийн онцлог байна. Дээрээс нь бас гэр бүлийн онцлог гэж бас байгаа. Тийм байна тийм. Ям тийм. Одоо ингээд таныг жоохон байх үе аав гэж нэр тухайн үеийн таны найз нөхдийн ингээд аав гэж нэр хэр чинь доотлол 5 хүүхдээ тээ дөрөв хүүхдээ тэгэл юм байсан болохоор бас яг 2-3 хүүхдээ бол цөөхөн шүү дээ. Тэ? Тийм. Тэр үед чинь ер нь бол 2-3 хүүхдээ айлг бол цөөхөнд орол. Гэтэ ялгаатай нэг зүйл нэм л байгаа даа л та. Одоо жишээ нь миний хүүхэд нас болохоор зэрэг дам дарчаад өнгөрсөн тий. Тэгт чинь миний найзлдаг бүх хүүхдүүдийг миний ээж ав тань. Тэгээд ээж аваад нь хоорондоо нэг нэг нэгэ танина. За бид нар нөгөө хүүхдүүд чинь алга болчлаа. Яа ч үг ингүүт нөгөө тэр үед нөгөө сошиал одоо холбоо байхгүй ч гэсэндээ за тэд нар уулан дээр очиж тоглоно гэсэндээ. Гэхдээ бид нар бөөнөрөл тэнчээ явж байгаа. Айл нэгнээс нь сэжүүр гараад явж байгаа тий. Одоо харин ямар асуудалтай байна гэхлээр зэрэг хүүхдүүдийнхээ бүх найзуудыг таних магадлал ер нь айгүй байхгүй. Тэгээд энэ хүүхдүүдийн ээж аваад нь хоорондоо бие биенээ танихгүй. Бас танихгүй. Энэ нь өөрөө бас айгүй тийм асуудалтай болчиход байгаа байхгүй тий. Ер нь бол аав ээж нар бидрийг баг байхад бол нэг баримжаатай байдг ус юм бай тий. Найз нөхөд хинтээ за төвшөө хинтээ найзлж юм тий. За энэ ер нь хаагуур өдөр хичээлээ тахаараа юу хийж аваад идэхүү тий. Тэг ингээ байдаг. Тэр нэг юм харилцаа холбооны хэлхээс бол байсан шүү дээ. Одоо бид нар ч нөгөө бүх юм гар утсаар ороод нөгөө гар утсаатайгаа ингээл одоо хүүхдтэй шууд ингээ харьцах боломжтой болчихдог. Тэгээ тэр үуч чинь нөгөө тийм юм байхгүй болохоор яг ингээ найзуудаа нэг хүнийг бол найзуудаар л хэм. Юусвэл за миний хүү хаана өн хинтээ нийлж гэн а хүүхдүүдийнхээ найзуудыг нь оруулдаг гэр орноор оруулдаг тий хоол биднэртэй танилцдаг тий одоо баг миний хүүхд хинтээ нийлээд байна хинтээ явдаг мэдхгүй баг ангийнхны хүүхдүүдийг танихгүй штэ тэг яад үл ээж авда өөртөө завгүй болсон тэгэхээр нөгөө яг за хөдөө орон нутгах юм бол эн чинь өөр бүр гоё асуудал болчих жоохгүй хот айл гэж байна хот айл гэдэг чинь ерөөсөө нэг 3 4 ах дүүнрийн хамтлан цатны гэр бүл тий тэгжсэн чинь ингээд нэг 2-300 метрийн цаана 3-400 метрийн цаана нэг сахалтай л энд нэг сахалтай л тэнд нэг сахалтай л за тэднийх тийм айл эднийх юм аа бүгд энэ бидэн тий ягд үл тэр нутгатайгаа ингээд нэг 100-100 таардаг өвлжинд болохоор уулуулын хамрагаа авчдаг тий тэгээ тэр ингээд хүүхдүүд болохоор нэг хот айл нь хот айлд ерөнхийдөө хин ахмад байн тэр нь ерөнхийдөө нэг юг эрх мэдлийг авдаг тодорхойлдог тий тэгээд тэр хот айлд байгаа хамгийн ахмад хүн бол ерөнхийдөө нэг зүг чиг баримжаа гаргаж байгаа хэлдэг тэр хүүхдүүдтэй зөвлөдөг адуу малаа яах ийхийг тий хаана үйлжиж хаана хаваржиж зуушхыг тий малаа одоо яг оторлуулах уугүй юу гэдэг шийдвэрээ гаргадаг тий нэг тийм хүн ба штэ тэгээд хүүхдүүдийн асуудлыг бас тэр ярина тэгээд тэгжээснэ сахалт айлын тэд бас нэг хэсэг хот айл байна тийм үү тэднэртээ бас ярилцсан тэгээд хүүхдүүд нь тэмтээ нийлэн энтэн нийлэн бүгдийг мэдчихэж байгаа тэгээд нөгөө ялангуяа эрэгтэй хүүхдүүд ингээд нөгөө нутаг усанда нэр хүндтэй байна гэдэг бол яалтч нөгөө хоолтой холбоотой. Хэрвээ нэр хүндгүй бол тэр нутаг усанд амьдрах хэцүү болно шүү дээ. Тий. Тэгэхээр цаагалт айлтайгаа тэгээд нутаг орондоо тэр нөгөө тэр тухайсны газар амьдарч байгаа тэр хавийн бүхэл хүмүүсийн дунд нэг л нэр хүнд нь унчих юм бол эргээс ихнэ гэдэг бол айгүй хэцүү. Тэр гэр бүлийн хувьд. Тэгэхээр нөгөө нэр хугарахаар ясхуур гэдэг шиг яг нэрээ боддог уу. Тэгэхээр нэрээ бодно гэдэг чинь хичээн гэсэн үг шүү дээ хүн. Тийм. Тэгэхээр энэ чинь одоо юу гэдэг вэ? Миний хүүхд битгий худлаа яриараа. Битгий хулгай хийгээрээ. Тийм үү? Яагад үл тээ. Энэ чинь хэрвээ энэ хүүхд хулгай хийгээд худлаа яриад янз бүрийн юм хийх юм бол тэр маргааш нь баг тэр сум даяар тэр хавэр бол тарч нутаг даяар бол тарч шүү дээ тийм. Тэгэхээр одоо л тийм шиг. Миний би нэг хажууд талын хөрш айлхаа айлт их амьдарч байгаа баг мэдэхгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр энд миний нэр хүнд гэдэг асуудал байхгүй. Би ажил дээр нэр хүндтэй болоо. Тийм үү? Яг одоо миний хүүхэд тэнд ямар байна? Тэнд бол ямар ч барах юм уу. Тэгээ миний хүүхэд хулгай ягаад, худлаа яриад явж хахт бол тий, өөр хүн мэдэхгүй юм чинь. Тэгээ миний хажууд сахалтай л мэдэхгүй. Ингээд миний ажлынхан мэдэхгүй тий чинь дустай асуудал болчих. Тэгэхээр бол ингээд хяналт бол байхгүй болчих. Хяналт байхгүй нэг чинь ерөнхийдөө нөгөө хүүхэд яг зөвхөн юу нэг баг дураараа зөвхөн ээж аавынхаа өгсөн тэр одоо хүмүүжлэх үү те эсвэл гар утснаас авч байгаа тэр хүмүүжлэл явж байгаа. А гэтэл
одоо хүүхдүүд нь би өөр санагдгий. Би ч юм хайлаастай байхгүй юу? Бас л хүүхд нас мань хайлаастай өнгөс. Тэгээд буруу юм хийгээд л нусаж татаал эндэл явж хат шал танихгүй ах уу нурга уурц ах уу хараад цэгц яваач. Нусаа татаад айтах яваач гэдэг. Тэ? Эргүүл дэжиж. Тэгэл үйлөө мөлий явчих яасын хар харж нүүр гараагаа дэж автар очих гэдэг ч юм уу тий шал тань хүүхд төр ингээ хүмүүжил өгдөг юм байна. Ингээд л хилдэг. Тэхэр чинь хүн чинь ингээд годомжинд байгаа тэр оо ахмад наста бүх хүмүүс чинь л биднийг хүмүүжлээд өгдөг юм байна. За энэ хүний хайжууд тэр үтгэл ингээд том хүнээс айд өгсөн шүү дээ. Одоо л том хүний өдөөс хэрэлдэх гээд шүү дээ тий. Тий. Яасан задарсан чи хиний хөтөө гэдэг нэг үгвэ шүү дээ. Одоо ингээд нэг хөдөө гадаач гэсэн тийм үг байдаг шүү дээ. Ингээд нөгөө жоохон том том яриад байгаа хөдөл. Чи яасан задарсан хөтөө хиний хөтөө чиг л тий. Яг ах шиг зэгэн жоохоо. Тэгэхээр чин одоо том үний яриан битгий оролцоод байгаа л тий. Ингээд ингээд ямар нэгэн хэмжээ хязгаар нэг ах цах ерэн дараа гэж юм байна тий. Одоо ингээд ингээд надад жоохон ах одоо би чин тухай үед нэг 78 таа ч юм уу тий. Тэгэхэд нэг 12 3 таа нэг надаас ах хүү өгөөд штэ. Тэр ингээд жоохон харахад надад миний бодлоор тэнэг тэнэг юм яриад байна тий. Би хилмэр өсөн ч гэсэн болохгүй. Яагаад гэвэл бас ахыг хүндэл хэрэгтэй. Айгуул загнуулна бүр болохгүй л зохиулна тий. Ингээд нэг юм ерэн юм байна. Одоо тий тэр нөгөө хаалга догшооч найз нөхдөд дуудна гэдэг чи хүүхдүүд ээж авд айгуу сайн талтай байхгүй тий. За миний охин чиний найз тэр ирж гээд за тэр чин ингээд дээр тэгээдсэн шүү гэдэг ч юм уу те одоо бол нөгөө хаалаа тогших шаардлагагүй уцаар орсны чүүдэнд ирчлээ гэж чаач явуулчихсан хин ирээд хаашаа юунд гараад байгаа нь ингээд юроосо мэдгэдэггүй болсон. Тэгээд яг энэ дээр бол миний хувьд яг ингэж боддог л доо хүүхдүүдтэйгээ илэн талангуй ярих. Би хувьдаа ингэж боддөг юм. Одооний хүүхдүүд гэдэг үгийг би юроосо анаасаа гарах айгүй дургу. Би юроосо хүүхдүүдтэйгээ эхнээсээ л найд шиг байх хэвээр байна гэдэг зарчмыг ер нь битээр ер нь гэж барьдаг байхгүй. Яа тэгэхээр зэрэг одооний хүүхдүүд юм болцсон. Одоо та нар тэгээд их юм бол угаасаа ойлгохгүй. Намайг жоохон байхад ч гэсэндээ одооний хүүхдүүд гэдэг яриа байсан. Тэр үгийг ингээд сонсглоор те. Би аа л ингээд үе өнгөрөөцсөн хөгшин хөө. Тэгэл нөгөө өөрснөө тэр үг нөгөө хүүхдүүдийг ингээд тасалдаг айгүй тийм муухай үг. Тэгэхээр зэрэг би одоо жишээ нь орой хүүхдүүдэд орж ирэхэд бид нар заавал мэдлэн орой орж ирэхэд орой минь өдрийн минь за өглөө гарахт нь амжилт гэдэг ч юм уу те. Тэгээд танаа хичээлээр сонь сайхан юу байв. Тэгээ манай хүүхдүүд надтай бас илэн далангуй ярьдаг л да. Өнөөдөр ийм юм болсон тэр жоохон онцгүй байсан ингэдэг ч юм уу. Тэгээ чи яах гэж тэгж байгаа гэдэг үгийг хэлчихэл юм бол надтай юу ч ярихгүй. Өө тийм үе яана гэ те. А хэрэв чи яах гэж тэгж байгаа юм бэ гэвэл би тэдэнд найц шиг биш дээрээс хараал заагаад гэх юм бол дараагийн удаа надад ярихгүй. Оо сайн онц байгаа. Тэгээд ингээ харахад ямар ч асуудалгүй ингээ гоё хүүхэд яваад байсан дээрөө эсвэл би асуудлын амжилтын юу болоод байгааг мэдээд ингээд нөгөө харагдахгүй байгаа ч гэсэндээ юу болж байгааг бас мэдээд явуул дээрөө. Тэр чинь ингээ зөв бурууг нь ядчих миний хүүхдийг 10 хүн буруутгсан ч гэсэндээ миний хүүхдийн буруу байсан ч гэсэндээ аав ээж хоёр нь хичнээн буруу байсан ч хүүхдүүдээ өмөрөөл зогсон шүү дээ тий. Тэгэхээр зэр нэг одооний хүүхдүүд гэдэг яриаг ерөөсөө хүмүүс битээ тэгэж тэр үгээр битээ чааш нь түлхээсэ. Яалтчгүй хүлэн зөвшөөрөх хэвээр зүйлүүд гэж байна. Бид нэр хүүхэд ах тийм байсан, бид нэр ийм байсан, тэгдэг байсан гэхээс илүүтэйгээр тэр үеийн хүмүүжлийг одоо үеийн хүүхдэд угаасаа хүлээж авахгүй гэдгийг бид нар ойлгохгүй л бид нар хүүхдтэйг амжилттай харилцаа болгож чадна. Ер нь одоо ингээд миний хүүхд насыг ингээд би ингээд бодох юм бол би одоо нэг 15 таа ч юм 14 таа байсан тэр хүүхд нас одоо харж байгаа тэр хүүх одоо 14 таа хүүхдүүдийг харах юм бол соёл боловсролын үед мэдээж илүү тийм. Гэхдээ ухамсарын үед бол хамаагүй өөр илүү юм. Тийм. Би бол яг энэ нэг отооны залуучууд жоохон хэцүү байна гэдэг үгтэй бол би санал нийлдэггүй. Яг л биднээс илүү актер ухаантай болчиж актер юмыг эргэж зүүлдэг болчих тийм. Яг миний үеийн тэр одоо нэг 11 2 таа байх тэр үеийн хүүхдүүд ер нь харгас байсан шүү. Бас яг нэг үг өгөх нь тэр жоохон юм байсан шүү. Тэр хараа одоо хараа тэр
юу шууг харуулж аалаа л тийм үү? Хосон зурмишин дүүжиж аалаа. Усруу башигт усруу жигүүлж аалаа л тийм үү? Энэ чинь бас нэг талаараа тийм харин шүү дээ. Хэд одооны одоо тэгэхгүй. Одоо тэгэхгүй. Тэр байвал тэгэл ингээл хайрлаад хамгаалаад одоо ядарсан тэр амтан амтныг бол тий. Тэг чин тэр үчийн ерөөсөө ингээл мэлхий зэлхий гэж одоо ян занзаар одоо зоогоо л. Би бол яг үндэ бол тэгтгүй байсан. Гэхдээ яг тийм найзууд мань тийм л байсан. Тий. Гэхдээ яг ингээл тамлаа. Тэгэд одоо манай хүүхдүүд ч гэсэн одоо манай хүүхдүүдийн найзууд ч гэсэн ер нь л амтны хайр чинь. Тий. Зүгээр нэг бүтэн шилүүгэл очиж хаглаа л тий. Ундааны шилүүгэл хаглаа л тий. Тавлан муутай юм уу? Тий одоо өөртөө нэг үйлдэл муу яах тий гэдэг шиг тий. Бас бол өөр л эс багтаа тэр үед тол тий. Аха. Тий. Тэгэхээр би одоо нэг хүүхдүүд бол актер юмыг агуу хүүхдүү. Одоо ямар нэгэн цонхыг хаглах юм бол хохирол барагдуулна гэдэг нөгөө яаж л нэг тийм эргцүү юм мэдээд нь штэ. Одоо тэр үчин байхгүй айлын цонх хаглаа зүхтэн тий. Ер нь л их хэцүү. Тэгтээ а нөгөө талаараа нөгөө нэг юмыг үзэх үзэлд ингээд юмд ханд хандлах тал дээр бол бас яалтчгүйл нөгөө өмнөх үеийнхээ заавал юм авах хэрэгтэй. Одоо ер нь ингээд одооны хүүхдүүд одоо ямар байна гэд ингээ яриад талаар заримдаа яг дундаас нь нөгөө шуурч авч үлдэх юмгүй санагдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо яах вэ гэдэг асуултан дээр би нэг зүйлийг анзаарсан. Би нөгөө Төмөр Жон гэд намыг уншиж хахад ер нь эрэгтэй хүүхдүүд бол аав нар аягүй сайн хүмүүжлэх хэвээр. Манай нөгөө Монголын хүмүүжил бол айгүй гоё эсэн штэ нөгөө адуу малла яг нүүдэлчин соёлтой байх үедээ аав нь тээшээ нүүн одоо энд амьдрын өвөлжөө ол нөмөр газар хахад бол ингэн тэгэд яах вэ яалтчгүй хүүгээ дагуулж явдаг адуу мал яаж эмнэхгүй тэгэхээр зэрэг яг эр хүнийг эр хүн аав нь өөрөө яг манай нөхцөлийн үед бол эр хүнийг бий болгох нөхцөл нь айгүй гоё эсэн а гэтэл сүүлийн үед ингээ орчин нь угаасаа тийм дандаа хантаа мундаг байрлддаг тий адуу малаа эмэндэг ерөөсөө л ингээл яг аавыгаа харж өссөн мундаг ирчүүд байдаг гэсэн. Тэгээ сүүлийн үед яасан гэхэлэр зэрэг аав нь компани бий болгоно. Одоо ийм ажилдаа тийм уулзалтаа гэдэг дээр хүүгээ дагуулж явах боломжгүй. Яа тэгвэл нөгөө аавыгаа харж өсөх аав нь хүүгээ эр хүн болгож өсгөх тэр нөгөө нэгтаршилтай тийм амьдралын холбоо тасарцсан. Тэгээд энэ чанаас миний зүгээр ойлголтоор юу гарч ирнэ гэхэлэр зэрэг аавтаа боловч аавгүй юм шиг өсөж байгаа ялангуяа хөвгүүд айгүй их асуудалтай. А дээрэс нь ээжнэр хүүхдүүдээ хөвгүүд айгүй хөмчилдэг. Одоо жишээ нь ингээд юм худалдаж аваад ирсэн ч гэсэн дээ буяа нэг юм аваад ирэх юм бол би тэрнийг ингээд голдог ч юм уу тий. Охин хүүхдөөсөө ратал нэг цэнхэр өнгийн үг аваад талаараа яад юм. Яг үүний цаана ямар асуудал байна вэ гингүүд за аав нь за нугас харуул би мөнгөний төч тэгэхгүй бол ээжд нь таалагдахгүй асуудал харааддаг. Тэгэхээр энэний цаана яаж юм ихлээр зэрэг аавын хариуцлага байхгүй зүгээр л мөнгө авчраад өгчдөг. Тэгэд аавтаа юм шиг аавгүй аавтаа болооч аавгүй юм шиг өсөж байгаа хүүхдүүдийн гол шалтгаан яг эндээс бий болоод байгаа байхгүй. Эхтэй хүүхдүүд аавтаа ойрхон байхгүй бол яг нэг аавс авах юм авч чадахгүй. Тэрнээсээ болоод эргээгээд юу ялдаг. Нөгөө эрэгтэй хүн ямар байхгүй ёстой байв гэдэг тийм үлгэр дүүрэл авахгүй. Ерөнхийд эрэгтэн хүүхэд аавтаа байхтаа л зүгээр аав нь за чи тэгээрэ ингээрэ гэж сургааг байхтаа ямар нэг юм болчиход байхгүй. Аа. Болчиход байхгүй шүү дээ. Хараад байж байгаа. Зүгээр ямар нэг энерги авчин ямар нэг хараад юм авчин тий. Тэр байхгүй бол яг тэр нэг юм дээр одоо хүүхэд цэцэрлэгт юм. Цэцэрлэгт ганц л эрэгтэн юм байна. Манайч бостон дандаа эмэгтэй. Хүүхэд эмэгтэй үнтэй уулзах болж байгаа чинь. Тэгэхээр эмэгтэй багш нарыг араас сурж байгаа эмэгтэй үнтэй. Тэгээд Улмал эмэгтэй л болоод байна. Эмэгтэй л болоод байна. Тийм. Тэгээд хүүхдээ өөрийнх нь бас буруу биш юм биш. Биш юм буруу биш. Би нэг удаа яг нэг юм сонсчихсан байхгүй юу? Нэг хүү. Тэгээд чи ингээд яагаад ингээд нэг захиралтай асуудалтай нэг залуу байсан байхгүй юу? Тэгээд надаас их зүйл авчихсан. Тэгээд одоо тийч 20 дэхтэй талуу шүү дээ. Тэгээд захирал нь болохоо нэг ихтэй тэгээд ахмад хүн байл л да. 50 орцсон үү те. Тэгээд яасан бэ гэсэн чинь ийм асуудал ирж байгаа юм. Би захиралаас нэг айгаад байдаг. Ерөнхийдөө захиртаа ямар нэгэн учир болдгоо. Тэгээд ингээд бид хоёр ярилцсан чинь ерөнхийдөө дандаа өөрөө тэгж ярьсан. Би ихтэй үнтэй ерөөд ойлгоцож чадахгүй гэж хэлсэн. Өөр ихтэй гэж үү? Тэгээд ихтэй гэж ихтэй үнтэйг ойлгоцож чадахгүй. Тэгээд ингэсэн чинь ерөнхийдөө нөгөө аав гэсэн. Тэгээд та ерөөсөө дандаа ингээд ол ихч нартэй. Тэгээд ерөөсөө миний иргэн тойронд дандаа эмэгтэй хүмүүс би ээж. Тэгээд сэтгэлийн багш эмэгтэй, ангийн багш эмэгтэй. Их сургуульд ерөөхдөө бас эмэгтэй багш нар зэрэг.
Тэгээд эрэгтэй хүнээс хүүхэд багсаа ингэ айдаг гэсэн чинь. Зүгээр. Эрэгтэй хүн ийм сахалтай юм их хүсдэг байв би айдаг гэсэн гэдэг. Тэгээд тэрнээсээ болоод одоо ингэ яг ийм байдалд хүрсэн байгааг ингэ бид хоёр ярилцсан байхгүй. Тэгээд эрэгтэй хүнд хөвгүүдэд эрэгтэй хүн ойр байхгүй гэж асуудал юм гэж би тэндээс хаасан. А жишээ нь тийм юм биш. Тий, аавтай мөртлөө аавгүй хөвгүүд байна. Аав нь байдаг хэрнээ яг аавын үүргээ биелүүлдэг. Гэртээ байдгүй. Мөн байсан ч гэх хүүхдтэй цаг өнгөрөөдөө тийм үү. Нэгдүгээр, хоёрдугаар хойд аавтай ч юм уу. Эсвэл бүр огт аавгүй үнчин ээжтэй болсон ч юм уу тий. Тэгэхээр нэ бас ингээд аавгүй мөртлөө бас аягүй гоё залуучууд байна. Тэг яасан гэхээр сайн ахтай байсан байна. Ахтай. А эсвэл өвөтэй. А өвөтэйг арах өссөн байна. Эсвэл багштайгаа эрэгтэй багштай арах өссөн байна. Ямар нэгэн спортын ч юм уу бэлтгэлийнх нь багш нь эрэгтэй биш таардаг ч юм уу тий. Тэгэхээр ямар нэгэн байдлаар эрэгтэй хүүхдүүд хүүхдүүд эрэг хүнтэй. Гэхдээ өөрөөс ахмад эрэг хүнтэй ойрхон байж яг тэр юмыг авдгийн байна. Нөгөө эрэг хүний дотор нэг тийм шодрах зан суудгийн байна. Амсандаа хүрдгийн байна. Эмэгтэй хүний хайрлах хайрыг бол тий. Эмэгтэй хүнээр заалгуулдаг юм байна. Эрэг хүн өөрөө тэрийг ингэж өөрөөс гаргаж чаддгийн байна. Тэгэхээр эрэгтэй эмэгтэй хүний асуудлууд ерөнхийдөө аав хүү хоёроос аягүй хөрсж байгаа юм байна гэдэг би бол хараад байгаа юм. Аав хүүгээ хайлцаанаас. Тэгэхээр зарим ингээд одоо юу гэдэг нөгөө аавтай өсөх хүү ч юм ахтайгаа наг захтайгаа ч өсөх хүү ч юм уу тийм хүүгүүд нэг асуудал болохгүй аягүй тийм шамтрамтгай шийдвэр гаргаж чаддаг уу шамтрамтгай. Эсвэл нөгөө хүнд өвөөг ашиглаж чаддаг уу? За гэд дандаа хүний ямаар явдаг ч юм уу. Жохон тийм аимхаа олчгардуу олчгсон тийм байдгийг би ингээ анзаард өгөхгүй. Тэгээ олон жил энийг анзаарсан. Ер нь энэ ингээд үзэл бодол нь миний хувьд бол батлагдчихна. Тэгээ мэдээч хөвгүүд бол ерөнхийдөө ингээ хөвгүүдийг тий 8 наснаас хойшоо бол аавтаа өсхийг л ер нь аавтаа нь ойрхон байхыг өөрөөр хэлбэл ээжийн өвөрөөс гарах хэрэгтэй. Хөвгүүд аавын өвөрөөр шилжүүлэх хэрэгтэй. Ер нь 8 нас хүрэхэд нь аавын мэдлэл бүр ээж нар нь түлхэх ёстой байхгүй өөрөөсөө түлхэх ёстой. Аавааса асуу. Аав чинь зөвшөөрөхгүй, би зөвшөөрөхгүй. Жишээ нь ингээд хүүхдээ ингээд томрохдсон, дээшлэгдсэн, хүүхдийн нас дээшлэгдсэн нөө гарах шийдвэрүүд нь бас дагаад томрдог. Хинтээ найдлах, хинтээ хуудалцсан хүүхдүүдтэй ингэж эвлэрхүү тий, миний бөмбөгийг булаачглаа тийм үү. Тэгээ янз бүрийн асуудал нь ингээд томрдог л тэр цэцэрлэгийн насны хүүхд биштэй. Тэгээд ерхээр тэр асуудлуудаа ээжээсээ асуугаад хүүхдөөсөө ээжээсээ асууцсан. Тэгээд 9 нас 10 нас асуугаад байдаг. Ээж нь цаагаал зөвлөд байдаг. Үгүй. Ерөөсөө 8 нас хүрэл бол чи одоо аавас асуугаад. Тэгээд тийм хүүхдүүдийг бол аав давуулж явах хэрэгтэй. Цаг өнгөрөх хэрэгтэй. Шийдвэр гаргахад нь аавар нь шийдвэр гаргаулах хэрэгтэй. Ээж нь ерөөсөө ээж нь хаалт өөрөө албаар хаалт. Тэгэхгүй бол ээжийнхээ өвөрт өссөн хүмүүд яаж юм бэхэр асуудалтай хүмүүд. Яг тэгэл ээжийнхээ өврөөс ерөөсөө гараагүй ээжийнхээ үгээр явдаг хүмүүд гэр бүлтэй болно шүү дээ. Эхнэрээ сонсох уу ээжийгээ сонсох уу гэдэг энэ тархинд дотроос асуудал үүсч байна. Өөрийн тэргүүний байр суурин дээр бас ирж чадахгүй. Шийдвэр гаргаж чадахгүй. Одоо энэ дээрээс нэг зүйлийг би бүр сүүлийн үед нөгөө сошиалар ингээл янз янзын постууд л явдаг л та. Тэгээд хүчрэхэг эмхтэй эр хүнгүй байсан ч амьдарч чадна. Энэ одоо өстой амар би энийг ингээ уншглаар зүрх амар өвддөг байхгүй сэтгэл аягүй саналдаг. Тэгээ яаж юм ихлээр зэрэг одоо угаасаа боловсралтай мөнгө олж байгаа эмхтэйчүүдийн хувьд бол ингээл нөхрөөсөө илүү мөнгө олоод ирэхлээр гэдгийг чинь тий. Тэгээ эр хүнгүй байсан ч амьдарч олно. Ингийн хандлагатай болсон. Тэгээд угаасаа ингээд нөхөр нь одоо асуудалтай ч юм уу эсвэл өөрөөс нь сул дараа болоод ирэнгүүт би хүүхдээ өсгөх чадна гэдээ тэгж байгаа байхгүй. Тэгэхээр яг үүний цаана ингээд магадгүй хүүхдээ явуугаарч дутаахгүй сургууль эрдэм намтаа өсгөх чадна тий. Гэтэл үүний цаана яг хэн алдагдчих юм гэхээр хүүхдүүд маш ихээр алдагдчих юм. Тэр ээж боловсролын одоо сургуульд оруулах чадна, гоё хоолыг хийж өгч чадна, гоё үнэтэй хувц өмсгөх чадна тий. Гэхдээ эр хүнийг оролж хизээч тэр хүмүүжлэг олгож чадахгүй байхгүй энэ хамгийн юм. Ишүүд ээж байсан ч гэсэн тийм. Тэр хүчрхэг эмгтэй, тэр мундаг эмгтэй гэдэг нэг талаараа эрсдэлтэй. Байгалийн энэ зүй тогтлыг өөрчилж гэж оролдож байгаа эмгтэй хүн бол өөрөө жоохон юмтай байхгүй. Яг шууд хэлэхэд бол. Яг бол үгүй эх хүн ч гэсэн тийм. Нөгөө талаараа эх хүн ч гэсэн. Тийм. Эх хүн ч гэсэн яг адилхан. Энийг ээжгүүгээр энэ хүүхдээ би ээжгүүгээр өсгөх чадна, би энэ хүүхдийг хаолч нь хөвчлөн гэж байгаа адилхан байхгүй тийм. Яг ч юм тийм.
Эр хүмүүгээр тий эмэгтэй хүнээс хүүхэд гарахгүй шттэ. Эр хүн байж ч хүүхэд гарч чадахгүй тий. Эмэгтэй өнгөөр эр хүнээс хүүхэд гарна гэж байхгүй юм. Эн чинь байгалийн юм байхгүй. Эн чинь цаанаас өгөө. Хараа нөгөө хичнээн дэлхий өөрчлөгдсөн ч гэсэн тий. Нэг ист амьяб шиг эмэгтэй хүн өөр өөрөөсөө үржиж хүүхэд гарахгүй л ахгүй юу. Хөгжил, уушаа, техник, технологи гэл энэ үеийг нөгөө хүнөөс хүнийг үеэс нь ингээд аваад үтсэх юм бол олон зүйл өөр болсон ч гэсэн тэ нөгөө буяагийн хилдгэр жам ёсны зүйл гэдэг чинь өөрчлөгдөхгүй. Эхнэр эрэгтэй эмэгтэй хоёр хүний дундаас хүүхэд гардаг хэвээрээ л явна. Өөрчлөгдөхгүй жам ёсны эсрэг бид нар заримдаа ста ганцаараач хэсэн чадна, хүчрхэг байхад олно. Энэ бол бас заримдаа нэг талаараа бол зөвхөрсөн хүмүүс шүү дээ. Зөвхөрөөд одоо нэг хантай болоо гэж мэдээч хүсэлгүй байх одоо эмэгтэй хүний дотор хүсэл байгаа шүү дээ. Хантай болоо нэг сайхан хант эмэгтэйтэй сууя гэсэн хүсэл ер хүнд ч гэсэн байгаа. Тэгээ тэр хоёр ингээд одоо эрэгтэй эмэгтэй хүн юу хайна, ханаа хайна. Тэгээд нэг эрэгтэйтэй танилцдаг, бүтлгүүттэй нэг нөгөө эрэгтэй нөгөө эмэгтэйтэй танилцдаг бүтлгүүттэй хоёул ингээд энийг тааж авсараад олон олон эмэгтэйчүүдтэй таарлаад эрчүүдтэй таарлаад ерөөхдөө сэтгэлээр унаад за ер нь сүлд шийдвэр гаргаж шүү дээ. Ер нь эрэгтэй хүмүүс би амьд чад. Ер нь эрчүүд бол хог навшин бэ гэсэн ойлголт энд байгаа. Гэтэ энэ бол тухайн хүний л бодол. Гэтэ амьдрал дээр бол яалтчгүй эр хүн өөрөө чинь биер хүн те. Би эмгтэн хүмүүр хийч биш. Хийч биш. Ачаа өөрхгүй эр хүн. Надад нэг эмгтэн байж ч те. Нэг эмгтэн хань үжиж би айгүй те. Чухал юм. Би өөрийгөө чухалаар мэдэрч байна. Яг бол би өөрийгөө хооллоод амьдрал гэдэг нь айгүй утгагүй байхгүй. Өөрийгөө хооллоод ганцаархан хоол те. Ганцаар ховц өмсөө те. Тэгэхээр үгүй би нэгэн эмэгтэйг аваад халамжилмаар ан тэрнээс хүүхдээ гаргуулмаар ан тэгээд тэднийг асармаа. Энэ бол байгалийн мөч юм. Тийм. Эмэгтэй хүн ч гэсэн эр хүнгүүгээр бол хинч шах. Тийм. Тийм. Тэгэхээр хоёулаа байвал ганцаараа байвал хэцүүлтэй юм мэдээж. Гэтэ боломж авахгүй л одоо яах вэ? Гэтэ болж өгвөл энийг эсвргүүцэж болохгүй. Болж өгвөл одоо шантарлаггүй гэж бас болохгүй. Шантарлаггүй хай. Тийм. Тийм. Үүсгэж өрөөс болохгүй. Эр хүн ерөөсөө хэрэггүй юм байна гэж ойлгож болохгүй. Тийм. Шантар. Тэгээд энэ чэнэс нэг зүйлийг бас нөгөө ойлгосон л да. Яа тэгэхээр зэрэг хүүхдийн хүмүүжил гэдэг зүйлийг хүмүүс намнаас уншиж олж гээд эсвэл нөгөө аав ээжээс харж олж гээд одоо юу гэх юм те а гэхдээ бид хоёрын баримтлалтай нэг зүйл хамгийн чухал зүйл гэх юм бол нөгөө ээж аав өөрснөө зүг байвал хүүхэд яг хардаг заримдаа ингээд нөгөө хүүхд тахны хилээд ойлгохгүй байлаа ч гэсэндэ тэр одоо өөртөө амьдрал дээр гарч байгаа үед нь а ээж аав ингэж хэлжээс ийм учиртай байна гэдэг нь яг өөрөө ирэхгүй тархинд нь суудсан. За тэгээ заримдаа одоо нөгөө хуучин чинь нөгөө бөөрхий гэрс ингээл бүгдээрээ ингээл амьдарч хахад одоо ямар өөр өөртнийхөө ороо өрөөнд ороод муудалцсан гэж байхаа штэ. Бөөрхий гэр дотроо тулга тойрол нэг нь ган саа шидэг ч юм уу те нэг нь галын ачаа шидэг ч юм уу. Яг ингээл тэрний ингээл хүүхдүүд хараал ингээл айдаг ч юм уу яг ийм байсан. А одоо гэхдээ бол яаж ч нөгөө ээж аваад муудалцсан хүүхдүүд мэдхгүй байна гэж байхгүй штэ. Аав ч хоёр асуудал гарчээ. А гэхдээ асуудлыг ингээл өрөөнд ороод маргалддаг ч бай, хажууд нь маргалддаг ч бай, хүүхдүүд тэрнийг ингээд шууд л мэдчихэв. А харин яг өөнийхөө айдал бид нар дэрэгдэн буудалцсан бол бас дэрэгдэн хэлж явах хэрэгтэй. Юу бас нь мэддэхгүй те. Хүүхдүүд модны ээж аваар эвдэрсэн юм шиг өгөөч юм шиг те. Өглөө те. Урд өдөр нь буудалцсан хоёр штэ те. Тэгээ хүүхд эргэлцээд байгаа ч гэхгүй. Энэ хоёр өрөөс надаас боллоо. Дуу чангараад хэрэгтэй. Өрөөсөө. Асуудал хамгийн түрүү өөр төрөй тусгаж байгаа те. Энэ хоёр нэг тим юмнаас олоод эсвэл нөгөө цалин мөнгө хөрөхгүй байгаагаас болоод юм уу те энэ хоёр нэг тим юмнаас болсон байх гэж юу ч мэдтгүй би хэрэглээ юм бол тийм мөнгөний би үрцсэн юм болов те надад ер нь хүүхдүүд төр юм их эхнэн нөхрийн энэ бол судалгаагаар батлагдсан зүйл шүү бид хоёр ярьж байгаа юм шиг эхнэн нөхөр хоёр нь шалаад салсны дараа хүүхдүүд танаа ээж аваар юунаас ой салсан гэвэл мэдэхгүй надаас осон баг гэдэг тийм ойлголттой үлддэг гэж бохоггүй юу тэрийг болоод эцэг эхчүүд бол бодохгүй шүү дээ яг гэвэл асуудлаа тэр хоёр мэдчихэж байгаа учраас гэтээ хүүхдүүд тийм тэлдэг би жохон аавда сайн аавыгаа сайн хайрлаг юм болоо ойлгоогүй аав нь явчихж байгаа юм болоо те хүүхдүүд яагаад ийм юм болох вэ хүүхдүүд би шалаа байгааг уусолоод уурлцсан юм болоо айгүй хөрхэн тийм л юм болно хүүхдүүд тийм тэгээд одоо энэ чэрэс нөгөө хуучны одоо зан үйлээс харах юм бол том үний урдаас бити өргөлцөөд зочин ирсэн байхад дугаавай бити наашаар ингээд нөгөө хүүхдүүдийг аягүй их тусгаарладаг байсан. Манай гэр бүлийн хувьд бас одоо юу гэдэг тэр тал дээр яг тэгдэггүй. Аа ингээд заримдаа хүмүүс ирэх юм бол ямар үед ингээд хүүхдүүдэд оруулаад хамтдаа хооллох уу? Аа ингээд зочид маань хүүхдүүдтэйг ирсэн бол бид нар бүгдээрээ хамтдаа хоолно. Нийт гэр бүлүүдийнхаа дунд хамтдаа ирэн танай ангийн хүүхд яасан гэлээ гэдэг ч юм ингээд энэ хүүхдүүд яг ингээд хуучных шиг бас
дугаавай, цаанаавай гэж бас болохгүй болсон үе байна. А гэтээ заримдаа одоо найз нөхд мэн нэг хүүхдүүдгүүгээр ирсэн байгаа үед бол тэ за одоо ингээд бид нар хоорондоо ингээд ярьц суух болж шүү гэдэг ч юм уу бас хэлэхгүй бол болохгүй. Тэгээ түрүүний бас нөгөө маргаантай зүйл дээр аав чарна яг ийм зүйл дээрээс олоод ингээд маргалцсан гэдэг зүйлүүдийг бас ингээд хэлэх юм бол хүүхэд өөртөндөө ингээд буруу сэтгэл тээхгүй бас үлдэх юм байна. Тэгээ та нөгөө том хүүгийн эрх мэдлийг аягүй хамгаалдаг тий. Бүр том хүүг төрөхтөл тэр аягүй жоохон санагцсан. Өөр хүүгийн эрх мэдлийг л амлалтаа. Ямар нэгэн юм нөгөө хинтээ цаар гэж байгаа шүү дээ. Чин хүүхдүүд хэзээч ээж аваагаа цагнаар замдраад гэж болохгүй шүү дээ тий. Тий. Тэр шиг нөгөө яг гэр бүлд нөгөө ууган хүүхэд тий охин ч эмэгтэй ч хамгийн том нь тий. Тэгээд ингээд дүүн рүү шүү дээ. Тэгээд энэ хим химжээг ерөөсөө алдагдуулж болохгүй. Ягаад тэгэхээр тий чин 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 чам ясны байхгүй юу? Ягаад тэр одоо чинь би ингээд цагаан сараар аавд очно. Тэгээ одоо ерөнхийдөө нөгөө гэр бүлээсээ би бол яг ингээд ном гаргаад оюуны ажил хийж байгаа тий. Одоо олон намайг олон хүмүүс мэдчихэж байгаа. Гэхдээ яг ингээд аавд очно би тэр доогор сууштай. Тэгээд тэндээгүүр миний ах нар суун, эгч нар суун. Тэгээд би хэдийгээр ном бичдэг олон нийтийн танил үгээд тий ах нарынхаа дээгүүр гараа өгч чадахгүй. Би чинь тий юм байна шүү дээ тий. Би ингээд доогор ингээд тохиргоо өргөж чинь бүгд энэ тийм байна. Тэгээд энэ өөрөө бид нар бол бүх гэр бүлээр ингэдэг цагаан сараа. Гэхдээ нөгөө яг амьдралын хэмнэл дээр энийг мартчихдаг. Тэ? Мартчихдаг. Чинь юу? Манай ингээд том хүү ингээд дунд хоёр болохоор хоёр насны зүрэгт болохоор нэлийн ойлцоо төрсөн. Тэгээд тоглоомоо булаацалд нь одоо бүр ингээд нэг нь 3 настай нөгөөх нь 5 настай. Жинхэнэ гал авалцсан шүү дээ. 2 настай 4 настай ингээд. Тэгээд ингээд баг хүү маань ингээд уйлал ирнэ. Аа ах юм лээ гэл тэ. Итрэ ингээд өштэй гэл. Тэг би хэлдэг. Чи өөр ахтайга учир гэдэг. Учир бол. Яг бол хүүхдүүд ээж аваар явах гэж чинь өмөрөх гэж. Ахыг ээж аваг дийлнэ. Энэ ойлголт байгаа шүү дээ. Тэгэд ахын булааж авсан тоглоомыг аавар булааж авахулмаа шүү дээ. Аа ээж нь таар багуудыг өмөрөөд гэдэг байхгүй. Тэгэд аавчуд ерөнхийдөө нөгөө нэг бага өмөрдөг. Тэгэд том очих юм байж ихчэн юм байж. Тогломыг булааж аваад дүүд өгдөг тийм үү. За энэ бол дүүд юу гэж юм гэхэлээ. За болд юм тийм үү. Гоё болж байна. За би ахыг бол аваар хэлгэн. Тэгэд дараа нь аав байхгүй хахад яа гэхэд аав ичэд хэлнэ шүү. Тийм багц. Тэгэхээр ах яаж вэ? Дүүгээсээ айж эхэлж байгаа юм. Тэгээд энэ дүүгээсээ айж байгаа юм чинь дүүгүүдээ захирагдана гэсэн үг шүү. Тэгэхээр энд нөгөө эрх мэдэл гэр бүлийн нөгөө ахトゥугийн эрх мэдлийн тийм юу замрууг болж эхэлж байна тийм. Тэгэд удахгүй тэр хоёр томорно. Хэрэглэж маргалдвал ахыгаа одоо харах нь шүү, домшлох нь шүү. Хуц солиод. Доороос ихтэй дийлээд хилцсэн чинь. Дийлээд хилцсэн. Яг бол дийлдэх байх. Тийм. Хүүхдийн толгой томорч байна тийм үү. Тэгэ ахын дийлхээ байгаа тэр дүүгээ тоохоо билнэ. Яг бол хайрлахаа билнэ. Яг бол энэ бол надаас дээгүүр их байдалтай очно. Яг бол хүн хизээч өөрөөсөө өвчтөн үнийг хайлахгүй. Тэмстэй. Зарчим бол тийм. Цул дорой нэг. Тэгэхээр тэгээ би анханасаа хүүхдүүдтэй хэзээш тоглоом булаач авч өгч чагаа. Чи өөрөө уучраал. Чи ахаас уучраа. Нэг асуудал олооныхын дундаар нэг орж байгаагүй тий. Та хоёр өөрснөө авч. Тэгээд гээл орчихно. Дүү яасан бэ хөө? Өрөөндөө. Аав ээж намайг өмөрөхгүй байх гэсэн ойлголт явсан. Одоо яаж ингэ ахыгаа харагдаж эхэлж байна. Одоо ахтайгаа уучраа болохгүй. Өөрөө уучраа болж байна. Тэгээд ах зүйл нэг зүйлийг анзаарсан тий. Энэ бол надад захирагдах юм байна. Тэгээд энэс булаагаад ич болохгүй юм байна. За миний одоо тоглол. Одоо ингэж хэлж байна. Яг үү энэ эрэмбиг юм би бол. Тэгэхээр хүүхдүүд энэ бүх шатнд байх хэрэгтэй. Тэгээд хаяа ахын жоохон буруу ахын үнэхээр буруу байна. Тэгсэн чинь би дүүгийн нь хажууд ахыг нь зодтгоо. Тэгтээ би тэрийг дүүгийн байхгүй үед хойлох нь ахтай би ахт нь хэлдэг. Би чиний буруу юм шүү. Би түрүүд ууртай байсан ч гэсэн би дүүгч хажууд чамайг одоо би уурлах шүү. Хэрэв дараагийн удаа би чиний дүүгч хажууд хэлнэ шүү. Энд чинь ах бас нөгөө юуг алдахгүй тодорхойлчихсан шүү. Тэгэхээр хариуцсан хажууд ахыг загинж зодож болохгүй. Тэр бол асуу. Тэгэхээр ах бол зөв гэсэн ойлголтыг энд өхнө шүү. Тэгэхээр нэрээ хичээж байгаа хүүхэд өөрөө зөв болчихчих. Тэгээ одоо манай ингээд том ингээд хоёр дүүт очиж байгаа хгүй ингээд барам гараад ирлээ тийм үү. Тэгээд бид хоёр ингээд сая юугаар Европоор аялсан шүү дээ. Та хоёр очих гэж чадаагүй тийм. Тэгтээ томд бүх эрх мэдлийг өгч. Та аав ээж хэн явлаа. Манай нэг ихчүүд. Ихчиг ингээд гэрч байлах уу? Та нарыг
хоол унтэй л ихсэж. Үгүй би өөрөө байна. Дүүгээ асарна. Тэгээ би мөнгө үлттэй гэдэг тийм. 14 үлттэй. Мөнгө үлттэй. За өдөр болгон тэр орно ээж цэвэрлэн миний хоёр том нь ээжж хоолно дүүгээ. За ингээд ингээд таагаар үйл. Тэгээ би хоёр уцаар яарын чатар ингээд холбогдоод тэгээд бүх юм. Тэгэхэд яг бүх юм ястал. Тэгээд ах юу гэж хэлнэ? Хоёр хөдөл өг дугуй гэж чинь. Яг бол тэр том ах бол ээж аавыг орж байгаа гэдэг юм. Би хажууд нь их мэдлэл нь өгч штэ. Тэгэхээр за ийм зүйл байхгүй гэр бүлд яа гэхээр хүүхдүүд дандаа хоорондоо хэрэлдэж эхэлдэг. Ингээд одоо ингээд одоо манад ингээд манай хүүхдүүд одоо ингээд хоорондоо хэрэлж байгаа битгий санд үнэх тийм их байдгүй байхгүй. Манай баг хаяа ингээд жоохон гомдолж юм. Гэтэ баг тул зачин яг л ажиллах үйлчлэл үүсчихсэн шүү дээ. Тэр хоёр ахтайгаа уулзах болж байгаа нүгөөс одоо бүр ойлгоцсон. А тэгээд ингээд заримдаа ингээд айлмал дөрөхөд ингээд хүүхдүүд нэг хоорондоо бүр айл үчээ нэг 13 4 5 таа болсон ингээд хоорондоо маргалаа чи дүнгээч ингээд нэг нэгнийхээ үзэс хэрэгтэй байхгүй. Тэгээд тэнд тэр ер нь дараа хүүхдүүд өөртөө бий болгодгүй. Аав ээж хоёр бий болгох хэрэгтэй. Энэ чиний ах шүү. Энэ чи дүү шүү. Чи битгий ингээд. Тэгээд багаас нь ингээд өчөөд. Тийм ирэмдэг байх болох юм бол байхгүй бол тэр бүлт асуудал үүсдэг. Багтаа ингэж яа, тэгээ одоо бүр ингэж том басныхаа дараа аав ээж үү талхны дараа 40 50 60 таа үлдсэн хүүхдүүд нь хоорондоо аав ээж байхгүй нь хамгийн том нь уул нь ингэж тахлаад хариуцаад ямарч нэг юм их замбрааг багцсан айлууд идэв чинь ингэж хоорондоо арсалтаад гэдэг. Энд чинь бас яг энэс хамаарад шүү дээ. Ер нь ингэж юу үлдсэн яг сайн юм шүү дээ. Тэгээ одоо ингэж аав ээж хоёр ингэж баг багыгаа ингэж томоос нь өмөрчин гэдэг бол энэ өөрөө нөгөө ахихын байр суурийг ганхуулж байгаа гэмт хэрэг болчих жоохгүй. Энэ нэргээд одоохондоо бол тээ ингийн юм шиг боловч хүүхдүүд томроод байгаа гэж асуудал. Асуудал үүснэ. Тэгэд ахトゥ хоёр бол ингээд дүү ах нь өштэй тий. Энд ховч гэд дүүтэй гомцсон байдаг. Дотор. Тэгэд нэг хайрлах нь өөр болчихдог. Одоогоороо тэгээд нөгөө гомдлоо нөхөөл шоглоо яваад. Шоглоод байхгүй яа. Хариугаа. Яг аав ээжид мэдтгүүгээр ямар нэгэн байдлаар шоглодог. А тэгэхээр одоо ингэж харах нь манай том хоёр дүүд амар хайртай. Тий. Ингээд дүүнөртөө юм зүм ингээд аа өөрөө одоо би ингээд томдоо мөнгө өгөх юм бол заримдаа дүүнөртөө юм авдаг юм тоггүй. Ахын хайр гэж байна. Тэгээ тэрийг хоёр дүү нь мэдэрчин. Тийм үү. Тэгэхээр ингээд яа тэгэхээр энэ хоёр чинь миний үгээр явдаг. Миний одоо тэгээ би загнуул энэ хоёр тэгээ загнуулдаг гэдэг нь мэддэг учраас тийм хайр нь ингээд гарч эхэлж байна. Энэ хоёр тэрслүү хоёр бусдаг үлдэгч хоёр гэж боддог үлд техгүй шүү дээ. Энэ хоёрыг яаж нам тарах уу те? Тэр энд тархинд яг ийм зүйлс болох хэрэгтэй. Чин аав гэр бүлд өөрөө ирэх мэдлгүй үйл яах вэ? Энэ айгуу чухал чинь. Энэ айгуу чухал. Аав нь одоо ингээд гэрийн хам хэт ингээд байна. Тэгэд хүүхдүүд нь хоорондоо хэрэлдэт байдаг. Дүүн ах руугаа дүүн эгч руугаа те ян ян зүг хэлээд тоодгүй аав тоодгүй. Сонсож сонсоогүй зэрэг. Маргааш дүүн ах руу ахыг хөшөглөн зохино. Маргааш. Нөгөөдөр тэр хүүхэд гэртээ тамхи өнөртүүлж орж ирнэ. Тэр дүү. За ахад нэг хэд хонох юм бол тэр дүү гэртээ арх өнөртүүлж орж ирнэ. Яагаад вэ? Арх өнөртүүлээд гэр рүү орно гэдэг бол асуудал биш гэж ойлгодог. Яагаад бол аав юу ч хэлдэг. Яагаад бол тэр гэрч зөв буруу гэдэг хим хэмжээ байхгүй бол тийм үү? Энд чи одоо нэг юм нэг гэрт аав ээж хоёр нэг шүүгчих суу гэсэн үг шүүхгүй юу? За та хоёр энэ буруу тийм зүг. Би анхнаас нь ингэ тий. Ирэв дараа гэж юм байна. Тэгэд болон болохгүй гэдэг энд ойлгуулах хэрэгтэй. Чи олон гэр бүл хүүхдүүдээ яаж хүмүүжүүлдэг гэхээр ийм гурулж агаар ингээд одоо биш тангал арал тий. Ийм гурулж агаар. За. Гурулж ингээд доот нь өргөн байгаач. Тийм бай. Хүүхд толт нь бүх их мэдлийг нөгдөг. Оо чи өстө дураараа дутаг гэдгээр. Тэгэд насан дээшлэгч сум эрхийг нь хасаатдаг. Болохгүй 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 гэв юм. Одоо өсвөр насны хүүхдээ баргалтай чи гадуур явлаа барьлаа гэхэл ингээд юм бүх чи тэрнтэй нийлж болохгүй, энтэй нийлж болохгүй. Үгүйхгүй. Харин яг жинхэнэ зөв хүмүүжил болох нь яг юм. Хүүхэд багт сум, баг багт сум эрхийг нь хас. Хас хязгаарлах гэдэг энэ болохгүй үг юм. Тэгэд насан дээшлэгч сум насанд нь тохирсон эрхийг нь өхөрхтэй шийдвэр гаргах эрхийг нь ингээд. Тэхийн бол тэр одоо юу гэх юм өсвөр насны дээрээ нилийн дажгүй дажгүй томхон шийдвэр өөрийн нөгөө мэдлэг гаргаж байна. Тэгэхгүй бол ингээд өссөн хүмүүс дээшлэгч сум шийдвэр гаргаж чадахгүй. Дандаа ээж аваасаа юм асуудаг бүх юм.
энэ зүг хариад хараад талаарч тий. Энэ би зүг хийж байгаа ч юм шиг үгүй ч юм шиг тий. Би даасан шийдвэр гарах та мөн. Манай ээж нар тэгээд хүүхдүүдтэй илүү хайртай л та. Ялангуяа одоо хөвгөөж өгдгийн охтууд нь ингээд бие даагаад нөгөө охтууд чинь цаанаасаа л хоол унд хийгээл ээж авдаа тусалдаг тий. Хөвгүүд бол нэг цаанаасаа л одоо юу гэдгийг ээж аваараа ч юм уу хоолоо хийлгүүлээд хуцнараа сонгуулаад угааж эндүүдүүлэх ингээл дуртай ч юм уу тий. Тэгэхээр зэрэг нөгөө ээж нарын хувьд нөгөө түрүү ярьсан штэ аамдруу түлхээ гэж. Тэгээд миний хувьд нөгөө эхнээсээ бүр жоохон байхаас эхлээд яг энэ нөгөө шийдэр гарах тал дээр нь сурхцсан. Заримдаа даалгавар хиймээргүй нэгэнгүүт чи хийх ёстой гэж ээж нар болстой ингээд зөв шударгын төлөө тий заа хий заавал тэгсэн байх ёстой гэ тий. Би бол ингээд заримдаа цаа чи хийнө байна өөрөө чинь сонголт хийвэл юм хийхгүй бол тийм. За би тэгж үзнэ. Би өөрөө шийдвэрээ гаргана. Ерөнхийдөө шийдвэр гарах тал дээр би эхнээсээ бас аюул их тийм анхаарсан. Бас дэмцсэн. Йоо даалгавар хийхгүй явсан чинь багшаа загнуулаад. Тэгээ марааш чи тэгээ одоо даалгавар хийх юм уу гэж хийнэ. Гэт хийж байгаа байхгүй тийм. Тэгээ зарим нэг зүйлүүдийг ингээд би өөрөө ингээд нэг шийдвэр гарах эрх мэдлгүүдээ ч гол нь ш. Аав чинь зөвшөөрөхгүй бол би зөвшөөрөхгүй. Аваасаа асуу. Дандаа ингээд явуулчихдаг тийм. Тэгэхээр зэрэг за энийг нэг аавас нь асууж ядаад байхс юу яа гэж өөрөө шийдэж штэ гэж манаа нэг зарим найс нар тэгтээ. Заримдаа ингээд хүүхдүүд мэнь уцтаал ингээд асууш тэ. Үүний цаанд би яагаад нэг эрх мэдлгүүдэй ч юм уу тэ. Тэгэл ингээд аав чин тэхгүй бол би зөвшөөрөхгүй гэж яриад байгаа гол нь биш байхгүй. Хүүхдийн хүмүүжлийн хамгийн чухал зүйл бол ээж нь аавыг нь хүндлэхгүй бол хүүхдүүд аавыгаа одоо айн гэж ярихгүй л тэ ааваасаа эмээдгүй эмээ хүндэлгүй хүүхдүүдийн хүмүүжил бол би бол тэр хүүхдүүдийг 11 12 15 хүртэл би одоо уйлал дуулаад өглөө загнаад байж чадна тэ магадгүй 15 16 хүрээд ирэхэд би дийлэхгүй байхгүй дийлэхгүй хүүхдүүд дийлэхгүй харин тэр үед угаасаа л аавта болооч аавгийн юм шиг өсгцэн ээж нар аргаа барна чи хүүхдээ харсан юм уу тоосон юм уу гээл тэ харин аав гэдэг хүнийг ээж эмээ хүндэлж байх үед бол хүүхдийн хүмүүжил бол ер нь алдаж олно гэхдээ ноён нурга алдахгүй танагтай тий аа одоо ингээд аавыг хийч биш бол одоо гол хүн ээж үтхгүй тийм уучраас аавраа аа аав шиг өмнөөс хүүхдүүдэд шийдвэр гаргалт тий тэгэл ингээл юм уу за тэгдэг эхнээ хүүхдүүдийн хажууд аавыг нь ян зүрээр загнаал тий загнаал хэлэхгүйгээр хэлэхгүй тэгээ хөө аргич нь толгой тий ажилгүйгээл ингээл тий тэгээд аа хүүхдүүд аа ажилгүй байна аа мэдлгүй байна. Тэгэд ааас мөнгө өгдөгтэй. Зарим итмэр энэ. Аа мөнгө واخхгүй. Ээжт нь байгаа. Аа ааг мөнгө واخхгүй юм тийм үү? Аа мөнгө واخхгүй юм. Ээжт нь мөнгө واخхгүй. Тэгвэл аавыг аралах ямар шаардлага واخхгүй шүү дээ. Яг тэгвэл аавд эрх мэдэл واخхгүй, аавд мөнгө واخхгүй юм чинь ээжийг л аралчих юм бол бүх юм окей болох гэнэ. Тэгвэл хүүхдүүд ээжтэйгээ илүү харьцаж эхэлж байна тийм үү? Ээжийн юу гэвэл ээжийн өөрөөс гарахгүй واخхгүй. За тэгэхээр энэ аа гэр бүлд эрх мэдэлгүй нэгт чинь нөгөө нэг аа нэр хүндээ ботхоо очиж та. За төдний асуудал. Би яаж юм? Би чөлөөтөө. Яг бол аавд ачаа багчих гэж байгаа. Тэгэхээр ачаагүй хүнд бол дими бодлоод их орчирддаг гэж байгаа шүү дээ. Ян зэн зэн. Өөртөө нөгөө баяжтай хийгээд бала бала юм бодлоо тий. Хүүхдтэй цай чанаад хэрэггүй бодлоо тий. Хийдэг юм бодоо суучих тийм ч завтай очиж байгаа. Тэгэхэд миний нуруунд дээр миний хүүхдүүд байна гэдэг мэдрэмж бол аавыг тийм бодолд оруулахгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр ядчаал би хүүхдүүдтийнхаа өмнө бие цэгнэх хэрэгтэй, хэлэх үгээ бодох хэрэгтэй амсан бол тий яа. Тэгэхээр надаас хүүхдүүд шалтгаалдаг гэдэг үзлийг ээжүүд суулгаж өгсдөг хүүхдүүд. Хүүхдүүдэд нь суулгаж өгсдөг, аавд нь суулгаж өгсдөг. Яг бол ээж бол цэвэр зууч байдаг. Би тэгээд нэг зүйлд итгэдэг л дээ. Одоо ингээд би бол ингээд амьдралаас үргэлжил сураад байна, алдаад байна, алдаатай олон зүйлүүд байна, дутагдaltaй зүйлүүд байна. Гэхдээ одоо юу гэдгийг хүүхдүүд маань зөв хантай уулзаад сайхан амьдрна гэдэг бол насны эцэд ээж аав нь жаргал шүү, тэ. Аа тэгэх юм бол одоо би ингээд одоо нөхрөө хүндлээд хүүхдүүдийнхаа дэргэд ингээд эрэгтэй хүүхэд ачаа үрдэг шүү, шийдвэр гаргадаг шүү, чи ааваасаа сурах хэрэгтэй шүү гэдэг яг энэ зүйлийг өгөө тахлаар ядаж за энэ ханыг сонгохдоо гой ганган дурлах уу тий эсвэл нөгөө өөрийг нь одоо ингээ хүндлэхгүй байгаа эмгтээчүүдтэй айгүй мэдрэмтгий
болоод өсчих юм бол ханаа сонгохтой хүртэл бас нэг учиртай гэж бодоод байгаа хэрэг тийм. Бэрээ одоо ингээд нөгөө манайх нэг ийм бэртэй очихлаа тийм. Ийм хүргэнтэй очихлаа гэл тийм. Энэ хүргэн энэ бэр яг үндэ таны өөрөө сонгосон байхгүй юу? Та өөрөө сонгосон байхгүй юу? Яа тэр хүмүүс зүгээр л ингээд бид нар зүгээр явжсэн ч гээд амьдрал шош тийм хүргэн шахсан юм шиг тийм. Тэр бэрээр шахсан юм шиг үгүй байхгүй. Тэ та хүүхдээ яаж хүмүүжүүлэн тэр хүүхдийн тархинд охид хүүхдийн талаар ойлгож сууж байгаа шүү дээ. За эрэгтэй хүүхд юм байдаг мэн эмэгтэй хүүхд. За ингээд чинь за би хүүхдтэй учраас хүүхдийн тухай яриа л да. Жишээ нь ээж нь аавыг нь хүндлээд байна тийм үү? Ээж нь тэгснэ хүүхдээ хүндлээд байна. Тэг хүүхд юуг амталж өсч чинь? Хүндэл. Хүндэлгүй эмэгтэй хүүхд тэр нь тань одоо юу гэдэг нөгөө шууд таньд хэлтэн дотроо тархинда таних юу толчод. За эрэгтэй хүүхд нөгөө эрэгтэй хүүхдтэй жоохон эвгүй харцдаг хил аман гүйцэтгүүд нэг гэдэг мохтууд байдаг шүү дээ. За шууд тань. А энэ биш юм бэ. Тэр гоё юм ихтэй. Царай нь гоё гоё хувцалдаг тий гоё ярддаг. Гэтэ тэрнээс хүндэтгэл ялгахгүй шүү дээ. Хүүд энтэй суух уу? Би энтэй сууж болохгүй гэдэг мэддэгхгүй зөнгөр тань шүү дээ. Тэгэхэр хүүдэд тий нөгөө ээж нар нь яг эмэгтэй хүн ийм байх ёстой шүү гэдгийг амтыг нь ээж нар сайн хандлан өгөх хэрэгтэй. Масаар нь тэр амтаар хооллох хэрэгтэй. Тэг юм бол ээж өгсөн тэр амтыг мөргөлж санаж байна. Тэгээд охтуудтай танилцахдаа ханаа сонгохдоо яг тэр амтаар шүүж эхэлж байгаа хэрэг. Энэ чинь шүүлтүр болсон шүү дээ. За ингээд за би энэ хүнтэй сууна, энэ хүнтэй суухгүй гэдэг мэддэг болно. Тэр бол мэдээж ээж мэдээ сайн амтыг мэдрүүлсэн бол тэр амтаараа дамжуулж тэр хоолоох юм. Тэр шүүлтүрээр. Тэгээд эргээд тэр бэр бол сайн бахан тодорхой. А хэрвээ ингээд хүүхдээ юугаарч хамаагүй хооллоо гэвэл хүү юу ч хамаагүй авчирч магадгүй шүү дээ. Охтууд дээр ч гэсэн адилхан шүү дээ. Тэгээд охтууд дээр аав нь ч гэсэн яг энэ чинь нарийн баг шүү дээ. Энэ чинь бүх юм ингээд уялдаа холбоо тогтолцоо. Уялдаа холбоо. Тэрнээс чинь ингээд хүүхдүүдээ юугаарч хамаагүй хоолч хоолчоод ингээд авчирсан ханийг нь голоолт юм уу? Тэгээд бүр дундуур нь ороод салгаж байгаа хаднууд шүү дээ. Хүүхдүүд ханиг нь ингээд салгаж байгаа. Яг үндэл тэр өөртөө сонголт байхгүй юу? Тэр 20 жил танай гэрт амьдсан тэр хүүчин, охин чинь 20 жил таныг харж өссөн, ээж аавыг харж өссөн тэр хүү охин чинь танаар л ихэнх юм ашиж байгаа шүү дээ. Дамжуулж. Тэгээд эхнэр сонгож байгаа. Одоо тэгээд нэг зарим ээж нар тэгдэж штэ. Нөхрөөд нь ингээд мөнгө авчирж өгөө суучдаг те. Тэгээд хамгийн гол нөгөө нэг ингээд мөнгө авчирж өгөөл эхнэр мэднэ гэхэл ингэж байгаа ирчүүдийн учир шалтгаан нь бол эхнэртэй шууд холбоотой байгаа байхгүй. Нэгдүгээр авчирсан юм нь голдог. Хоёрдугаар санаанд нийцэхгүй байх гэдэг те. Ор гэртээ нэг бүтээлэг аваад ирсэн чи юм гачи юм аваад гэл. Тэнгүүт нөгөө ууг нь бол эрэгтэй хүний хариуцлага нь хаана вэ? Тэр нь тэнд нь хайрн байдаг юм онцлогтой хүмүүс юм байна л да. А тэнгүүч яаж яаж ихлээр зэрэг ээж нэр тэрнийгээ дүвэлгдэв. Энэ амьдралыг би л авч явж гээд энэ мөнгийг би л хүргэж гээд тэнгууд зохицуулж байна. Охтууд яаж яаж ихлээр зэрэг би амьдралыг яг ингэж авч явах юм байна. А хүүхдүүд болохоор яг байхлаа за би мөнгө олоод хүчэл болох юм байна. Тий. Тэгэхээр зэрэг эн чинь ингээд нөгөө өрхийн тэргүүн гэдэг зүйл байна зүгээр бэлэг тэмдэг болчиход байгаа байхгүй тий. Тэгэхээр эхнээсээ л нөгөө одоо эрэгтэй эмэгтэй хүүхдүүдийн онцлог ямар байх юм. Гэр хороолын амьдрал амар биш хэцүү л тий. Би гэр хороол дөрөв өссөн учраас мэдчихэв. А гэтэл үнэхээр яг эрэгтэй хүний ажлыг огтудараа ч гэсэн хийлгмээр байгаа байхгүй. Усанд явуулах шаардлагагүй. За боломжтой бол. За боломжтой бол ээж нар маань ч гэсэндээ өөрснөө ингээд усанд бас явмааргүй. Аавын хувьд би усаа авцсан байх ёстой. Би хамтлаа төлөх нүрсүүд энд оролцсон байх ёстой. Тэгэхээр нөгөө яаж яах вэ? Нөгөө хүүчсэндээ том болоод эхнэр авахаараа. Оо нөгөө ч өөрөө усаа угаасаа авч тийм нүрсээ угаасаа оруулч тийм. Яг л ууг нь бол яг ийм л зүйл дээрээс ууг нь ингээд ялгаа салгаан хараад эхнээсээ эрэгтэй хүний үүрэг ажил эмэгтэй хүний үүрэг хариуцлага гэдэг ингээд мэдэх хэрэгтэй байхгүй. Гэтэл би амьдралаа бүгднийг нь авч авдаг мундаг ээж гэл нүрсээ ч өөрөө оруулна өөрөө ч усанд явна тий авчирсан мөнгөө ч өөрөө үүргэн. Тэгэл нөхөр нь яадаг вэ? Мөнгө авчирч өгчөөл ингээд яваад байдаг. Тий ингээд тий нэг талаар ингээд сонсоход ямар сайхан юм ярдгийн тэр усаа аваад нөхөр нь хаанаагаа юм. Бүглээ гараад орой ирж байгаа юм чинь би өөр авахаас өөр яадгийн ингэж харагдахаар боловч ууг нь ингээм ухамсарлаад эхнээсээ ингээд яг ингээд энэ юм байна. Ер нь бол яг шодрох хэлэх юм бол те одоо ингээд одоо бид хоёр гурван хүүтэй тийм үү? Бид хоёр ирээдүйн бэрүүдээ халамжлах уу үгүй юу гэдгийг
шийдэх тэр хүмүүдийг бид хоёр хүмүүжлээд байхгүй. Миний ирээдүйн бэр зовоосоо гэж бодчихвол хамаагүй шүү дээ, тийм. Миний ирээдүйн бэр бас жаргаасаа. Миний ирээдүйн бэр жаргалтай байж миний хүү мал жаргал, тийм. Тэгэхээр одоо ингээд олон хүмүүс юу гэж боддог вэ? Миний хүү ирээдүйд ямар хүнтэй суух вэ? Миний охин ямар хантай таарах вэ гэдэг санаа зовдог, тийм. Гэтэл ирээдүйн тэр хүргэнэ бирэ өнөөдөр та хүүхдээ хэрэг хүмүүжсэнээс тий тэр бэрдэ зорж бид нар бас хүүхдээ хүмүүжүүлж байгаа хөөх яг үндэ чинь та хүүхдээ зэрлэг хүмүүжсэн бол таны ирээдүйн тэр хүрэн бэрчин бол амар зовж байгаа хөөх зовхоор байгаа хөөх тэр бол тодорхой тий яаж зовхыг бол танай хүүхдээ өөрөө аяндаа хийгээд өгнө тий тодорхой тэр хүүхдээ ирээдүйд хань болох хүнд хань болох дэм болох тийм хүн болгож бэлтгэх үгүй үү гэдэг бид сонгож байгаа шүү дээ. Сонгож байгаа. Тэгэхээр энэ аюул чухал. Тийм. Хүхтэйлэх амьдрал. Тэрнээс биш нэг шоо хайж байгаа юм шиг тий. За ихтэ ямар юм ирэх бол тий. Аянга нэрж байгаа юм шиг гэнтэй ирэхгүй. Байдлаар бид нар бол яг л эмгтэй хүний дүрх эрэгтэй хүн ийм байх ёстой гэдэг загварыг бид нар өөрснөө л хүүхдүүдийнхээ сэтгэл зүрхэнд оруулж байгаа. Тэр хүнээ нөлөөлж байгаа байхгүй. Тэрнээс таван эмгтэй байхад одоо тий миний дотор нэг нь би төрсөн мэдрэмжээрэл тэр таван эмэгтэйгээс тэр хүү нэгийг сонгоно гэхээс шүү дээ. Очиж тэрнэ гэж сонгохгүй л хайхгүй яг дотоод мэдрэмжээрээ. За одоо ихний болж байгаа юу? Харин одоо яг дуусчихжээ. Тий тэгээд одоо ихний ганцхан асуулт асуугаад тэгэл ер нь бүх яриг бүх юм асуух шаардлагагүй яриад. Тий асуу яриа гэж бодож байсан бүх юм маань л гараад ирлээ. Тэгээд яг төгсгөлд нь одоо ингээд үдсэн сонссон бүх усуд болвол аягүй хэмиг ойлгож авсан байх. Би тэр хүртэл мдээгүй анзаараагүй юм аа мдээж автлаа. Тэгээ яг ингээд тоорийн ингээд энэ ярьсан сая ингээд хүүхдэд хүмүүжүүлэх энэ хүмүүжлийн арга маань яг өнөөдөр яг Монгол гэр бүлийн хүүхдэд хүмүүжүүлэх арга одоо суур хүмүүжил мөн үү? Энийг та бүхэн мдээж одоо 20 дугаар зуунд аав ээжээсээ авсан. Тэгвэл одоо энэ 21 дугаар зуун мэдээлэл технологийн зуунд яг энэ бүгэн маань хэр эвдлэрч хэр хөрсөн дээрээ бууж байна. Энэ яг энэ та хоёрын энэ ярьж байгаа юм дээр технологи энэ мэдээллийн юм хэрэг нөлөөлж байна. Ээж аавын хүсээгүй мдээгүй зүйлсийг хүүхдүүд өөр гадраасаа аваад өөрчлөж байгаа даа шүү дээ. Одоо эмэгтэй хүний хайрлуул энэ хэмээн эмэгтэй хүн тэр мэдээллүүдийг одоо зөвхөн ээж аав гэр бүлээсээ биш өөр гадруудаас амар их мэдээлэл авдаг болсон. Тэрэн дээр тий тэн дээр та хоёрын бас бодлыг бас сонсомоор байна. Энэ дээр яг одоо бид яах хэвээр. Одоо чинь бит хоёр яах хэвээр. Бит хоёр бол ингээд та хоёроос ингээд зөндөө их юм мэдээж авлаа. Бас ингээд ээж аваасаа хүмүүжсэн хүмүүжлээ бас ингээд авцсан байгаа. Гэтэл одоо хүсүүсээгүй хүүхд мэн том болох тусам энэ технологийн мэдээлэл нөлөөлөх гэдэг. Яг манай гэр бүлийн үр хүүхдээ хүмүүжүүлэх нь хүмүүжил. Энэ дээр юу нэг яах хэвээр бид. Би ингээд боддгийн. Хүүхэд бол аав ээжийнхээ үгэнд хүүхд тахт айгүй гоё итгдэг. Бид нэр тий энэ боломжийг алдаж болохгүй. Одоо жишээ нь ингээд нөгөө бэлгийн боловсролын талаар би хүүхдүүдтэй бүр ингээд 11-тэй 12-тэй байхаас нэхлээд ярьж өгөөд тэгээ бэлгийн боловсролын тухай номыг өрөөнд нэгэ орхицсан байхгүй орхицдаг. Тэгэхээр зэрэг одоо эдгэр маань яаж ийм ихлээр зэрэг одоо юу гэдгийг нас бий ингээл томрж байгаа хүүхдүүд чинь хүн хаанаас бий болдгийг ингээл одоо байцаанаас төрдөг гэж хэлдэг үе өнгөрчөн шүү дээ. Амгаа болно шүү дээ тий. Тий. Тэгэхээр зэрэг яаж ийм ихлээр зэрэг бүх мэдээллүүдээс би өрсөд одоо энэ угаасаа интернет мэдээлэл байгаа үед би өрсөж мэдээлэл хүмүүст төв мэдээлэл а тэгэх юм бол ээж тгийж хэлсэн энэ тийм учраас аав ингэж хэлсэн учраас энэ арай биш вэ? Аав ээж хавгад итгэж чинь. А гэтэл өрсөд мэдээлэл өгөөгүй байгаа үед бол шууд буруу мэдээлэл байсан чиг бүгд шууд итгэж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг бид нар яг тэр мэдээллүүдийг наснаас нь төрүүл сонсохоос өмнө танда нэг алхмын өмнө хүүхдүүдтэй тэр мэдээллийг өгөх ёстой гэж бодож байгаа. Хүүхдийн мөн чанар бол өөрөө юу л та. Ерөөсөө бүх юмыг мэдэхгүй штэ. Ингээл хүүхд тохсол аав энэ яад гин яач энэ шомнол яаж нэстгэн те. Тэгэл бүх юм асуулт тахгүй. Тэр асуулт. Тэгээ ээж аав хоёр замда хариулахгүй те. Тэр ингээд энэ танин мэдхүн ингээд тарх өөрөө ингээд 21 нас хүртлөө ингээд хөгжчихэд 21 нас хүрээд тарх өөрөө яг боловсрч гүйтдэг. А би болохоор ч 25 нас хүртлөө ингээд хөгждөг. Тэгээд би чинь болохоор 50 нас хүрээд цэвэршдэг гэдэг байна шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө ингээд энэ ийм нэг биологийн юмнууд байна шүү дээ. Тэгээд энийхээ дараад 21 нас хүртлөө хүн ингээд тарх хөгжиж яах гэдэг нь ямар нэгэн байдлаар асуулт бий байгуул үргэлж явж байгаа. Тийм. Тэгээд энэ үед нь ингээд хүүхдэг ярдгуу сонсдгуу болов
хүүхдүүд ямар нэгэн мэдээллийг авах тийм хэрэгтэй ингээд асар их үүсч байгаа хгүй. Тахич өдөр болгон ингээд хөгжөөд өсөөд эсүүд нь ингээд задраад тий хайж ин мэдээл хайж ин яа гэм хэлэх юм бол а тэгээд тэр дээр яг ээж аауд тэр хэрэгцээг нь хангаж ярьж зөвлөж хэлэхгүй бол хүүхдүүд өөр газар хайж эхэлдэг. Тэгэхээр энэ нэг хүүхдүүдтэйгээ ингээд хүүхдийн хаан сэтгэл зүрхийг багт нь оч авахгүй бол ер нь 10 12 3 хүрэлдэг алдаа шүү тий. Тий. Тэгэл байхгүй. Яг бол хүүхдээ ер нь бол хүүхд ингээд нэг 8 9 нас хүртлээ нэг хүүхдэд нэг их цан байдаг. Ээж авдаа эхэлдэг. Тэг 9 10 болоод өгөхөөр цаашаага болж эхэлдэг. Ангийнхан дага нийлээд ээж авын нөлөөнөөс гараад эхэлдэг. За тэгэд 15 6 орчим тэр оройтч. Ер нь бол оройт. Тэгэхээр хүүхдийг баг багаас нь л тэр мэдээлэлэр хүүхдийг тэтгэж тэм ярилцаж ингээд байгаа бол тэр нэг манаас мөн ярьлаа шүү дээ. Тэр үн зөв мэдээллийг эхлээд өгч юм бол дараад нь тэр өөр мэдээллүүдэд шүүлтүртэй хандж эхэлдэг. Шүүлтүртэй. За энийг шууд авч болохгүй. Юу нэг юм байж болохгүй. Тэр одоо Facebook ч юм уу social дээр янз бүрийн мэдээлэлүүд ерөнхийдөө авих гажсан. Нэг юм нь үнэн тий. Хоёр үнэн хэлдэг ч юм уу 10 үнэн хэлдэг. Тэгээд нэг дундуур нь хотлон юм болчих. Тэгэхээр яг энэ бүгд үнэн юм шиг сонсогддог. Тэгэд 8 юм үнэн хэлээд 2 хотлоо хэлэхэд бас үнэн юм шиг сонсогддог. А тэгэд 8 хотлоо яриад 2 үнэн хэлэхэд бол энийг хүн тань. Аа хотлоо ярьж байна. Гэтэл 9 үнэн нэг хотлыг бол танихгүй шүү дээ. Тэгэхээр энэ чинь нөгөө нэг хүний нөгөө мэдээл авч байгаа тэр байр суурь дээр айгүй том алдаа болчихдог. Тэгээд энэ нэг үнэнд л итгэх юм бол энэ дотроо орж ирээд магадгүй ялцраад босд үнэнүүдээ ялцж магадгүй шүү дээ. Хэдий ч нэг хүчтэй үнэн байна тий. Салтыг яаж шийдэж болох вэ? Хүмүүс салаад байна шүү дээ тий. Салтыг хэзээ хамгийн сайн шийдэж чаддаг бол гэрлэхээс өмнө гэж байхгүй. Гэрлэхээс өмнө зөв ойлголт өгчих юм бол тэгээд гэр бүл гэдэг ойлголт өгчих юм бол салт багасна. Тэр байхгүй боломжтой тий. Гэрлэхээс өмнө салтыг яг үүнтэй адилхан нэг хүүхдийг нэг буруу замд орхоос нь өмнө яг зөв ойлголт өгнө гэсэн юм. Зарчим бол. За. Өнөөдөр ч маш хэрэгтэй юм биш үү? Маш хэрэгтэй юм л мэдж авлаа. Тийм. Энэ мэдээллийн шүүлтүрийн тал дээр хүртэл та айгүй гоё шүүлтийг хэлж өглөө тийм. За за ингэ дуусгах уу? Тийм. Эхнэр юу гэж бодож чинь. Тэгээ хоолоо захиалаач бас эхлэе. Одоо хоолоо захиалье. За уласнуу тийм. Одоо ингэ бодлоо дуусгая. Тэгээд таашд маш их баярлалаа. Тийм. Тэгээд та бүхний одоо амьдрал дад жаргал хүсье. Тэгээд удахгүй битээр бас таны хүүхдүүдтэй бас нэг танилцмаар байна. Тийм. Тийм хүсэл тавьж хэрвээ хүсвэл тийм ийм мундаг усуудын хүүхдүүд бас яаж хүмүүжж яаж би бас нэг л гоё ярилцаж үзмээр санагдчих. Аа. Тийм. Тийм туршлага солилцмаар. Тийм туршлага солилцмаар. За бас энэ сайхан нэвтрүүлэгтээ ингэж өрж оруулсан тийм. Аа та хоёртаа маш их баярлалаа. Тэгээд бид хоёрын бас намыг уншдаг, үздэг, бид хоёрыг дэмждэг тэр танаа бас үзэгч нар байгаа тийм. Тэднийг бас биднэрт бас баярлалаа. Тэр хавар бид нар юунд орсон штэ нөгөө хосын жор. Тэгээ тэрийг аягүй олон хүмүүс үзсэн байлээ. Бид хоёр ингээд хөдөө гадаа суралт хийгээ явж хагаад аягүй олон хүмүүс танаад таяр нөгөө нэг хосын жорт орсон юм. Хоёр мөн байна штэ гэх тээ. Тэгээд ингээд асуугаад мэдлээд ингээд ярилцчихсан хүмүүс байсан. Тэгээд маш их олон хүнд хүрсэн байна да гэд. Тэгээд их олон хүнд хүргэж чаддагдсан баярлаа. Хоёрын өмнөх хосын жор бол маш олон хосуудад бас тус болсон. А одоо өнөөдөр ярьсан гэр бүлийн хүмүүжил, хүүхдээ яаж хүмүүжүүлэх тал дээр бодлцож яваа ч юм уу, эсвэл энэ тал очроо олоогүй яваа тийм аав ээжүүд өнөөдрийн яриа бол өстой бас нэг том чиглэл өгч байгаа юм хаа.